энэ өдрийн минь түргээ та бүхэн. За ганц хоёр асуулт тодруулчихъя. За эрэгчл нүүрсийн 36.5 сая тонн гээд. За үүн дотроо хэдэн хувийн оптик гэрээ байгаа юм? Яг бодиттой төсөвт орж ирэх нь хэдэн тонн нь орж ирэх нь дотор нь ялгаад салгаад тааж тэгэхгүй бол экспорт нэмэгдээл үүдэг нэмэгдээл үүдэг. Орж ирж байгаа валют байхгүй. Төгрөгийн ханшч улам сулраад л ингээл байна шүү дээ. Үүнийгээ дагаад очноос хэрэг асуудлууд байна. Тэгээ эрэгчл энэ төлөвлөгөөний хэдэн нь яг мөнгө нь орж ирэхээр байгаа гэсэн нэг асуулт байна. Дараа нь энэ шин сэргэлтийн бодлогынхоо төслүүдийг явуулна, зураг зүйн хийнэ гэж ингэсэн байгаа. Тэгээ энэ хөхмөр төслийг нэг тодруулаад тач эрэгчл юу хийгдэх юм блээ? Одоо төслийн нэгжийн байгуулад Эрдэс Монгол компанидэр шинэ байгууллага цааш нь одоо явах бас боломж харагдаад байгаа. Төрийн өмчтүүдээс санхүүжүүлээд явах бас боломж байна. Энэ дээр ер нь санхүү зурх төсөв хийх ажлыг нь яаж хий гэсэн одоо төлөвлөгөөтэй байгаа гэдгийг бас сангийн сайдаас асууя. Нөгөө талаар ерөнхий сайд 5 сард өмнө гоотойштой иргэдэд нэлээд олон зүйлүүдийн хөрөнгө оруулалт хийнэ гэж амласан. Тэгээд энэ ажлуудыг бас яах нь тодорхойгүй байгаа учраас нэг тодруулах чи иргэчлийн төсөвлөөр лав алга. Тэгээд энэ дотроо хамгийн гол нь бол энэ хөхмөр төсөл. Тэгээд 3 цэс рүү явсан зам. Тэгээд улааны станцын асуудал, одоо тулсан асуудлууд байна. Дараа нь энэ орон нутг руу чиглэсэн цалингийн арга хэмжээнд бол их талархалтай байгаа. Одоо нэмээд энэ дээр төрийн жинхэнэ захиргааны албаа багш дээр түүгийн нэмээд өгчмөр байна. Нод сумын тамгын газарт ажиллаж байгаа үйлчлэгч жижигөр харуул эн хүмүүсийнхээ бичиг хэргийн ажилтнуудыг нэмчмээр байна. Нэмэхдээ орон нутг нь одоо шийдж болохоор байдлаар нэмчүүл одоо их сайн байх. Төсөвт ямар нэгэн дарамт түгээр орон нутг нь өөрөө нэмэх хэсгээ шийдээд эрхийг нь олгочвол тий эрхийг нь олгох юм бол одоо бид нэмээд цаашгаа явах асуудал алга. Үнэндээ сумын тамгын газарт одоо үйлчлэгч 400 орчим мянган төгрөг аваад ажиллах уу? Хажуудлын уурхад очиод 400-200 аваад ажиллах уу гэдэг чи одоо тэгээ төрийн албач нь ийм байдалтай л байна шүү дээ. Ажил ухаан байхгүй болсон. Төрийн үйлчилгээ доголдож эхэлсэн. Дараагийн асуудал ипотекийн зээлийн төлтийг дахиад нэг жил сунгах боломж байна уу гэдэг зүйлийг бас иргэд ярьж байна. Зээлээ төлөх нь бити хэл идэх уух хүнсөө авч чадахгүй байдалд орчоод байна шүү дээ. Тэгээд эдийн засаг нэг арай гайгүй болоод эхлэхээр төлөвлөдөг юм уу яа тэгээ одоо ийм боломж байна уу? За хүүхдийн мөнгөн дээр тэр 9% дээр нь бас иргэд бохомлтой байгаа. За тэр тал дээр бас тодруулчихна үзье. Шилжих үлдэгдэл дээр яг одоо гэрээ байгуулагдж байгаа хөрөнгө оруулалтын ажлуудын эрхчил байхгүй байгаа. Энэ дээр одоо яах вэ? Эрхчил ингээд сох хайчих юм болов уу? Яах юм бол энэ дээр нэг тодруулаад чи яг одоо гэрээ байгуулагдж ажлууд байх. Тэгээ энэ дээр тусгадаг хаягдцсан. Тэ ийм эднэрийг нэг эргэж харахгүй болохгүй болчиход байгаа. Мэргэжлийн халтыг татан буулгана гэж байгаа. Тэгээд ер нь яха орон нутгад ажиллаж исэн хүний хувьд бол мэргэжлийн хаал зайлшгүй байх шаардлагатай л да. Тэгээд өөрөөсөө одоо сан байгууллага үйл ажиллагаа өөрөө хяндаг, лиценз өгчөөд өөрөө араас нь хяндаг ийм юм байж болохгүй л дээ. Тэгээд явандаа мэргэжлийн хаал татан буугдлаа гэхэд хэдэн жилийн дараа болохгүй юм байна. Буцаая гэдэг л юмруул бараг л эргэл орох бах. Тэгээд татан буугдаад одоо цаашаа ямар ч асуудал гарах юм одоо мэдэхгүй. Тэгээд уршиж мэдэх арга. Энийг үндслэлийг хэлчихгүй юу? Ямар орнууд ер нь ийм байдгийн. Яагаад ер нь татан буулгах гэж байгаа юм гэдгийг нэг сонирхчмор бах. Тэр уул уурхай сай төсөл тавихад тэр цагаан дэлийн боомт руу явсан одоо концессийн зам байгаад. Эдийн засгийн хөгжлийн сайд Чэмдэн Өрөл Баатар харуулна. За гишүүний асуултанд хариулъя. Ер нь нийтдээ хичнээн тоон нүрс гарах юм. Үүнээс хичнээн оптикийн хичнээн урдчилсан төлбөрөө авцсан нүрсийн ер нь хичнээн доллар орж ирэх юм бэ гэдэг ийм асуулт байгаа. Тэгэхээр энэ 7 өдрийн 3 дахь өдөр засгийн газар хуралдаад бас энэ нүрсний борлуулалтыг ил тод болгох нүрсний борлуулалтаас орж ирж байгаа одоо валют болгон Монголд орж ирэх чиглэлээр засгийн газрын бол тогтоол гарсан. 2023 оны төсөлтөр бол нийтдээ 36.5 сая тонн нүүрс гарна гэж тооцсон. Энэ нь цар тахлын өмнөх
үеийн үн хэмжээ буюу 2019 оны хэмжээнд хүрэх юм зорилтыг тавьчих. Өөрөөр хэлбэл ковидгүй, дайнгүй байх үеийнхээ хэмжээнд энэ экспортыг авчнаа гэдгийг зорилт тавьчих. За 3 дахь өдөр гарсан засгийн газрын тогтоолоор бол 2023 оны 1 сарын 1-ээс эхлээд бүх гэрээ цахимжид цахим бол гэрээний дагуу бүх нүүрс гарна. Хэрвээ гэрээ ороагүй бол тэр нүүрс хийлэр гарахгүй гэсэн. Гэрээг гэрээний загварыг шинчилж баталж өгнө. Тэр гарсан доллар уу оптекер байна уу үрчлэлгээ төлбөрөөр байна уу одоо мөнгө нь Монголын банкнд орж ирээд тэг буцаа хараад явах нь бол явна үз. Тэгэл бүх мөнгөнийг бид нар оруулж авна гэж үзэж байна. А оптектер бол нийтдээ нэг 2.3 тэрбум Америк долларын оптекинг гэрээ хийгдсэн байлаа. Үүнээс өглөг нь одоо өрн нь бол 1.8 тэрбум Америк доллар байгаа. Тэгэхээр ер нь 2023 он хүртэл бол нэг 3 сарын зай байна. Энэ хугацаанд нүүрсний экспортыг цэцлэх ажлууд бол хийгдэн. Тэгээ 2023 оны 1 сарын 1-ээс бүх одоо зүйл бүртгэлтэй намжирмын дав гарна. Бүх орлон орж ирнэ. Орж ирээд гарна гэж үзэж байгаа. Багш энэ сайдав. За болтын жоохон сайдарлаа гэж үзэж. За нармад гүшмийн асуулт нэрлэе. За хөхмөр төсөл маань ер нь өмнөний говийн 5 аймгийг хамарсан томоохон төслөө. За тэгэхээр энэ төслүүд нэлээд удаан яригдсан. За эргэжил тэзүүн гарах зардал нь бол бүрэн тавигдсан байгаа шүү. Тэгэхээр ойтон бол зураг төсөв, техник эдийн засгийн үндэслэл дээр одоо бүгдээрээ хамтарч сайн ажиллацгаая. За ерөнхий сайд энэ жил 6 аймгаар явсан байгаа. За ганц өмнө говьч биш 6 аймгаар явсан байгаа. За энэ эдгээр аймагуд дээр явахдаа эдийн засгийн нийгмийн ач холбогдолтой бүтээн байгуулалтын ажлуудыг ард иргэдийн оролцоотойгоор ийм санал авч жигсаалт гаргаж эренбилж ингэж явсан. За ингээд засгийн газрын тогтоол гарч эдгээр одоо төсөл арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхээр одоо үүргө өгсөн байгаа. За ингээд эргэжил бид одоо бүрэн бэлтгэл ажлыг хангана. Бүрэн бэлтгэл ажлыг хангана. За ингээд тэр 80 тэрбум төгрөг бид нар зур төсөв бэлтгэл ажил хангах төсөв тавьсан байна. Ер нь бол яг эдгээр ажлууд руу гол нь чиглэх юм байна. За ингээд сайтар бэлтгэл ажлаа хангаад өөрөөр хэлбэл дахиж үнийн өсөлтөнд нэрэгдэхгүй байхаар шинэ индексээр шинэ тэзүүгээр одоо хойдон мэдүүлээ бэлтгэл ажлаа хангаад 24 оноос одоо шат дараатай ингээд бүтээн байгуулалтын ажлуудаа эхлээд явах юм аа. За ийм байдлаар шийднэ. За ТЭУ-гийн ТЭЗ орон нутагт бол үнэхээр энэ ТЭЗ-ийн ажилтнууд бол одоо олон жил орхицныг таасаа хэллээ тийм ээ. Одоо тухайлбал боловсролын газар ажилтныг ажилт мэрэгчлэлтнүүд нь 500-550 мянган төгрөг авдаг байх жишээтэй. Гэтэл одоо багш нар одоо хэдийг авдаг болчихв. За тийм учраас одоо энэ олон жил өндөгдөөгөө энэ цалингийн системдээ би тогтолцоонд нь өөрчлөлт хийж байгаа. За мөн ТЭУ-гч одоо нэмэгдүүлэх энэ боломж бол байгаа. Бид нар энэ одоо төсөв хилцүүлэх шатнд энийг дахиж бас өөрчилж сайжруулж орж ирэх боломж ч байгаа. Ингээд орон нутагт нь боломж нэг нь хамгийн гол нь тогтолцооны хувьд. Өмнөгов аймаг бол одоо хамгийн боломжтой аймаг. Ингээд төсөв дээр хянаа зардал дотроо суулгаад 20 үтхий хэл одоо нэмэгдүүлэх боломж нь одоо Өмнөгов аймагт бол байгаа. Тийм учраас бусад аймаг ч гэсэндээ өөрсдөө бие даад эдийн засгийн нөхцөл байдлаа сайжруулах, эдийн засгийн суурийг дэлгэх, одоо баялаг бүтээгч нэргээ дэмжих, татварын орлогоо нэмэгдүүлэх, за ингэснээр одоо энэ цалингийн тогтолцоогоо илүү их санхүүжүүлэх боломж гарч ирнэ. Тийм учраас одоо хөгжлийг орон нутг руу чиглүүлэх, за тэндэн дотор сууршилтаа одоо болсуучнуудыг ажиллаж амьдрах нөхцөлийг нь бүрдүүлэх энэ бодлогын хүрээнд энэ цалингийн томоохон тогтолцооны өөрчлөлтийг хийж байгаа юм шүү. За ил. Зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн зохицуулагчдын анд бодрын урилгаар Булган аймгийн Хотөг Өндөр Сумын иргэдийн төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд сайн сайхныг хүсье. Улсын хурлын гишүүн. За одоо Нандтын Наранбаатар гишүүн тодруулчихсан. Репортерийн зөвлөлийн төлөлтийг ер засаг дээр яригч байгаа. Хойшлуулъя.
гэж одоо яригч бод зүйл байна уу юу? Ер нь яа гэсэн бодолтой. Тэр мэрэгчлийн хяналтын татан буурта холбоотой асуудал байна. Уул уурхай яам төсөл тавихад тэр сагаанлын бомбтрууд тавигдах концессийн замыг ч дагаад 3 сумын нутаг 70 лиценз амлах гээд байж байгаа байхгүй юу? Тэгээ энэ 70 лицензийг нэг эхнээс нь дахиад нэг үзэж шалгаад гол нь малчтын дургуцаад байгаа зүйл бол тэр л дээ. Энэ 70 лиценз ашиглалтанд орчих юм бол бид газар нутаг хуу болноо, газрын хөрс эргнээл гэж л байгаа ш. Тийм учраас нэг сум, 3 сумд ийм 70 лиценз байх шаардлага байна уугүй юу? Тэгээд малчтын асуудал, орон нутгийн асуудал, сумдуудын хооронд холбох асуудлыг шийдэх юм бол энэ дээр бол бас нэг томоохон төсөл цаашаа явах бас боломжтой байгаа. Төрөөс ямар нэгэн зөвхөцөлт хийхгүй байгаа учраас л иргэд уурлаад бухимдаад тодорхойгүй мэдээлэлгүй байгаа учраас л асуудал гараад байгаа шүү. За, болтын жоохон сайд хүрэл. За, Наранбаатар гүшүүний асуулт нэмж хариулъя. За, ипотектэй холбоотой асуудал бол ер нь ийм шүү. Энийг үргэлжлүүлэх нь бас цаад иргэдтэй бас хэрэгсэлтэй байгаа юм. Энэ чинь төлбөрийг нь өчнгөө болж байгаа ш хойшлуулах юм боломжийг нь сонголтыг нь өгж байгаа. Төлөөд явж болно, эсвэл хойшлуулж болно. За, хойшлуулах тутмал улам л хэрэгсэлтэй болж ингэж ирж байгаа. За, тийм учраас мөн энэ сэдвийг хөндөх юм бол ковидын хууль гэж бид нэрлэдэг байгаа. Энэ хуулиач бас сонгох ийм асуудлууд давхар давхар яригадад явчихна. Зөв яг бидэнд хугацаа байна. Тэгвэл энийг дахиж бас шаардлагатай бол ярилцах хэрэг гарах баха. За, За, мэрэгжлийн хяналтын хувьд бол энэ дөр томоохон тогтолцооны өөрчлөл бас хийгдэж байгаа. За, энэ талаар засгийн газраас, засгийн газрын хэлхэн газраас нэлээд дэлгэрэнгүй тайлбаруудыг хийсэн. За, төсвийг дагсан 108 хууль гэдэг. Тэрний чинь бараг 80 гаруй хууль А одоо Норвегийн алтан үе гэж асуулсан.